Өнцөө хуулийн цэцэн их суудлын өчигдрийн хурлаанаар хэд хэдэн шийд гаргасны дотор цэцэн гишүүнийг эргүүлэн татах боломжгүй болголоо. Үндсэн хуульд цэцэн гишүүнийг дахин томилготой холбоотой маргааны 3 хуулийн заалтыг хянан хэлэлцлээ. Цэцэн гишүүнийг дахин томилготой холбоотой ямар нэгэн хязгаарлалт тогтоогоогүй байхад Монгол улсын үндсэн хуулийн цэцэн тухай хуульд өөрчлөлт оруулж цэцэн гишүүнийг нэг удаа удирулан томилж болох тухай заалтыг тусгасан нь мөн цэцэн гишүүн хууль зөрчснэг шүүхээр тогтоосон бол эргүүлэн татахаар зохицуулсан байсныг эрх бүхий байгууллага хууль зөрчсөн гэж үзсэн тохиолдолд эргүүлэн татах боломжтой болгон өөрчилсөн нь тус тус цэцэн гишүүний хараат бус байдлыг баталгаажуулсан үндсэн хуулийн заалтыг зөрчсөн байх тул дээрх хуулиудын зарим зүйл заалтыг хүчингү болголоо. Түүнчлэн үндсэн хуулийн цэцэн хуралдааны тэмдэглэлийг дууд өрсний бичлэг хийх, тэмдэглэлийг бусдад хуулбарлан өгөх, хэргийн материалд ил хавсаргахаар байсныг мөн хүчингү болгожээ. Дээрх 3 хуулийг 2016 оны 1-р сарын 19-ний өдрөөс буюу батлагдсан өдрөөс эхлэн дагаж мөрдөхөр хуульчилсан нь хуулинд хориг тавих ерөнхийлөгчийн бүрэн эрхийг хязгаарласан гэж үзэн мөн хүчингү болохоор шийдвэрлсэн байна.